Сайн мэханаа үзэгчтэй. Өнөөдөр бид нэвтрүүлэгтэй зочноор Зон уусийн өвчин судлалын доктор профессор Эрдэнэбаатартай ярилцгаар урд жирүүлээд байна. Та сайн уувч ирөө. Сайн сайн. Сайн уувч ирлээ. За Монголд ирээ сайхан байна уу? Хөөх тийм Монголд ирээд сайхмын сүлийн 4 жил гаран ирэлгүй бас удлаад тэр хугацаанд чи бас нэг ковид гээд нэг яхарад ихний хоёр жир нь бас ажил төрөл юунаас болоод бас ирэхгүй ус нилээд гоо хугацаа өнгөрсөн байна. Аа. За Эрдэнэ баатар доктор зооно цэв өвчнөө судлахаар манайх бол ингээд хөдөө аж ахуй, мал аж ахуйн салбар улс орных нь орон нутгийнх нь иргэдэй амьдралтаа санахгүй холбоотой л доо. Гэтэл маш их хотцоцсон Японы улсын тухайд гэвэл жишээл бол мал аж ахуй нь миний бодлоор зөвхөр 30% их одо юу гэх юм олон хүнээ хамарсан эдийн засгийн жинтэй хувийн нэмэр орох нь бага байдаг бахал та. Тэгээд энэ хоорон яг энэ зооноос энэ өвчнүүд судлаач жишээлбэл Япончууд өнөөдөр хөвчлийн ямар түвшинд хүрчээ дээ нэ. Гэтэ бос Япон оронсын өөрөө 120 хэдэн сая хүнтэй газар штт. Тэгтэр хүнсний 130 сая хүнтэй. Тэгэхээр зүүн тэр хүнсний аюулгүй байдал хаангах өнийх эрүүл мэндийг хамгаалах чиглэлээрс гадна хүнслийнхээ баталгаатай байдал буюу хангамж бол өрснөд дотоод өвчнөд бүрэн шийдтсэн орон. Тэгэхээр мал аж ахуй гэдэг нь бол одоо мэдээж хэрэг манааш шиг тав овшоо мал үслээ тэ. нүхөр голчлон тэгээ гахааш ууны аж ахуй маш олон ухар тоогоор өржүүлдэг өндөр хөгжсөн газар штт. Тэгэхээр үл тэнц чимэн ялгаа бахгүй зооноо зэ халдвар төвчнүүд бол бас тулгунтсан асуулийн нэг баг тухайлах юм бол шууны том төрүүл өрсө байан эдийн засгийн нүдээс асар их том хөнөөлвчруулж итг. Тухайлах юм бол өнгөрсөн сүүлийн нэг 2 жилийн дотор л ер нь Японы бараг л ихэнх нь тухаар юу шууны том бүр өндөр харуул чанартай хүн талдруулдаг шууны томонууд нь аж ахуйнуд них гэж хэдэн 10 мянгаар нь бүр хэдэн саяран дахиад авсдах авсдах гэсэн тохиолдлууд гарсан. Тэрнүүд эргэл нөгөө ингийн хүнд асар хөнөөл төгөрнөл үлддэг хамгийн их хэрэгцээтэй хамгийн их төжилэг хүсний бүтээгдэхүүн болгох өндөгний үнэн гэтэл өсгөх чишээтэй тийм ээ. Тэгэхээр бол газар сайгүйл ерөөсөн зооноо зэн өвчн гэдэг үгэл дэлхийд аяраа ерөөсө шидэгвэл зөх тулгынц асуулын нэг болчиход байгаа. За бид хитэд маш энгийн ойлголт бол малаас хүнд халдварлалт бүрчлөөц. За тэгэл өөр бүсэд зарим өвчнүүд байдаг л та. Тэд тэр жишэлүүд Японтус гарах уу? Япон бол тавхан нэг зууд алагаар хөвөлдсөн арлын орн. Ерөн л төвчлсөн байдлаас нь үдсэн ч гэсэн Японы масс хөрөлтөл бүрчлөөсөө үндсэндээ баггүй. Дэлхийд ерөөсөд 4-5хан ус үди. Толцоо далайн орнууд Австрали, Шин Зеланд, Япон гэх мэт их зөөхөн хэдэн орн бүрсел өө, оо бүрселений буюу бүрселесийн үүсгч эсвэл ангид ангилдорж авдг посторнууд нут бүгд эрсдэлтэй. Гэхдээ Японд бас бид намаг сурч явах үед чи миний багш нар бас судалгаа хийж исэн олон уусан хэвд юусын бий дээрж баг гүч чилэг юм. Зэрэг гахаа. Зэрэг гахаандсан судалгааг хурцласан юм юууд ирсэн юм уу би. Тэгэхээр бүрэн ангид гэж болохгүй. Тэгэхээр гэвч Японы үндэсний хэлтгэлд төсөн судлаачдын үндэснийхэн хүрээлэнгийн мэдээлэлээр бид хамтарч ажилладаг профессор биелдэ. Тэдний гаргаж тавьсан мэдээллүүд төрлийн үед нохоноос хүн талдсан тохиолдол үед ихт гарсан. Бүтэр юм халбыас ор бүртгэсэн. Ер нь нохоноо бүрчлээсэн хүн талддаггүй гэдэг юмтай байсан байхгүй юу? Одоо энэ дэлхий чиг өөрчлөгдөж байна. Тэгэхээр нөгөө бүрсээ няммач өөр амьтан организм штт бас л тэр их хүслийнхавийн явцад эзэн солилдуу юу хүнд шалдах ийм тохиолдол бүр хөөхд тэр төйсөн хөөхд тэр гарсан тохиолдол байна. За малчд тул одоо аюу гэх юм малтавал вакцины илэгдэг. Аль хэлсвл туулаг доруулах гэдэг те. Иймэрхүү байдлаар урьдчилан сэргийлэг. За зарим тохиолдолд бүр ингээд тамир тэнке мууцсан малда тарэх их яал мэк билүү те тарьдаг ш tilt а японд ямар идэгээ ерөөсөө за вакцин гэдэг дээр ихэд эдэн циглийн юм гарлаа ш tilt тийм хүн дээр ч гэсэн ялгаа байхгүй энэ олон төрлийн халдвар өвчнүүдийг одоо манаа монголчууд бол ерэн дэлхийд аяраар энэ ковидос болоод вакцин гэж юу юм ямар ач тустай яагаад хэрэгтэй гэдэг үл ерөнхийд нь ойлгосон байна тэгтэр вакциныг бол ерөөсөө ямар нэгэн халдвар халдвар өвчний эрсдлээс урьдсан сэргийлэлт зорилгоор хэрэгэлдэв. Японд мал өмлэх нь уусчих байдх юм уу? Эсвэл бүгд яг ажихуйн тооцоотой хувиих байх уу? Ер нь бол оо үйлдвэрлэгийн буюу оо нэгжүүдээр ажиллаж байгаа пермүүдээр тэрүү дандаа хувиих мал өмлэх. Малын үйлдвэрлэгийг өгсөлө явж байдаг. Аа хяналтын буюу оо онцлогооны лабораторийнуд нь оо уусчих. Ер нь Монголын системтэй ойрлцоо гэж үзье. Ойрлцоо. Та чинь ер нь яаж яаж байгаа? Тэгээ яг энэ мал hiç хөн мэрэгч ээ? Мэрэгч? Хачин мал аж ахуй мэрэгчлэн байж яаж яваад ер нь Японд логчсэн. Гэ хамгийн анх төрч 1995 он юм байна да. 96 онд юу яасан? Обихэрагийн одоо Японы Хокэйдо дэх обихэрагийн их сургуулийн профессорууд Монголдо ирж холбогдоод ер нь мал эмлийн ялангуяа малын халдварт өвчин тэр дотор мал амьтнаас хүн талдвруулдаг зооноос өвчнүүдийн онцлогооны технологиг тэн дэдшилүүлэх төслийн техникийн хамт ажиллахны төсөл хэрэгжүүлээгээд 2 3 жил судалсны 1980 97 оноос эхлээд 5 жилийн хугацаатай техникийн хамт ажиллахны төсөл хэрэгжсэн. За тэр төслийн хүрээнд бүр хамгийн анхных нэг сургуультанд явсан хүмүүсийн нэг нь биэлдэ. Нэг хоёр ихний нэг хоёр хүн ихний юмд явчихсан нэг жилийн яват 9-эд би тэр тухайн э, тэр мод эмгийн хүрэлэн дээр хэрэгжүүлсэн техникийн хамта ажиллагааны төслийг Монголын талын зохицуулагч аншлийн ингээд хүрэлэнгийн хэрдэмт найрмичин даргаг хэжваад 2001 оноос дахиад 3 жил хүрээт явсан тэрнээд гэр бүлэрээ ингээд байцгаад ирсэн 2003 онд нэг төсөглөр хэрэгжүүлсэн юм байна. Тэгэл тэрнээс хоош ерөөсөө миний э ганц министрчтэй Монголын мал эмнэлг мал эмнэлгийн шинжилгээний тэр дотог ялангуяа Японы их сургуультай холбоотой нэг хамт ажиллахаа өнөөдөрч тэр манд өргөжлөө явуучаа. Та докторийн зэрэге ямар сэдвэр хамгаалсан бэ? Докторийн зэрэге 1995 онд Монгол хургын дархлааны тогтолцоо түүний чадвах гэсэн тийм юм ер нь дархлаа иммулогийн чиглэлээр докторийн зэрэг хамгаалжсэн. Та 1997 онд Монголоос явсан гэж байна шүү дээ. Тэрнээс техний удаа да. Тэрнээс хойш 30 орчим жил болчихооч гэсэн манай монголчууд ялангуяа энэ төвсөөрэн газрынхны хүнсэндээ хэрглэж байгаа махны ихэнх нь нөгөө л нэг уламжлалт гэрээний өцлд гэх юм уу эсвэл гар алгаарч үүдх юм уу бэлтгэсэн тэр л хүнсээр хэрглэдэг нь шүү дээ. Японд бол тийм ойлголт юу ч байхгүй шүү дээ. Тэр үл байхгүй мөн яталганы газар уу яруу л ерөөс яг тэр стандартын дагуу тухайн тэр газар нийлүүлэн тэрний ферми эзэнч байлаа гэсэн өөрө төр удаараа малоо нийлээд тэргээ үнсэнд хэрэглэн гэсэн ойлголт байхгүй шүү дэр хатуу зөвхөлтэй. Ер нь дэлхийн өндөр хөгжилтэй орнууд бол бүгд юм. Гэхдээ манай Монгол улсч гэсэн ер нь сүүлийн 10 жил бол энэ дээр үнэхээр сайн анхаарч байгаа шүү. Миний одоо сүүлд Японд явхаас өмнө бид нэр интершлих өөрсдөөс бид нар анхаарч солилчихсан. Энэ нь эргээд хүнийхээ эрүүл мэндэд хамгийн чухал өөрсдний зур хөргөлдөх хүснээ чанар, аюулгүй байдал. Нөгөө талдаа энэ энэ хоёрыг хангахын тулд нөгөө талдаа энэ малын эрүүл мэндийн хянах өвчнэн байноу ямар нэгэн халдвар байна уу гэдгийг хяндаг юмдаг. хамгийн энгийн бөгөөд хамгийн бодит хям зардлаар хийх газар нь мал нийтлэганы газар. Тэгэхээр арч уу мал бүхэн эхэлж уурсан үзлэкт ороод нэгдлагааны явцад тодорхой эргтнүүдэнд шат дамжлага дээр нь хянаад нэг малын юм дээр нэг нэг дугаартай явж байгаа ш tilt нэгнээс л тодорхой хэмжээний жоохон сэжигтэй юм гарах юм бол тэр юунаас цаашаа яваад шинжилгээнд явах энэ систем бол монгол улсд ондоо ихэнх үйлдвэр дээр юу байсан хэрэгжээр явуул гэж би эдгэж байгаа ер нь ер нь дэгчих юм ш дээ та монголчуутаа хамтраад төсөл хэрэгжүүлчих чагаа гэсэн хэрвээ нууцшул ямар одоо яг ач холбогдолтой юм бэ Тэгэхээр ерөөсөө бол 19 дугаар хуунаас эхэллээ том хэрэглэн хэлсүүгтэй юм лд малын эмчүүл хүн төрлөختний эмчээ энэ цаад утгаараа юу гэж хэлж байгаа нь вүгээр ерөөсөө энэ халдвар төвчэн ерөн ян зүйн тэр эмгүүчэн ерөөсөө байглас мал амтэн зэрлэг ота анхны байгууллагаа тасчихсан хүн бол халдварласан шүү дээ. Гэхдээ өнөөдрийн байдлаар зөвхөн дэлхийн эрүүл үндэнтэй байгуулга болон Оросын мэдээллийн байгууллагаас гарч ирсэн мэдээлсээр сарах тул ер нь жил тутам зөвхөн 10-20 жил ч гэсэн жил тутам ятаж нэг шинэ халдвар өвчин гардаг. Тэгээс үүлийн 20 жил гарсан өвчнүүдийн үндсэндээ 75-80% нь дандад зооно зүй юм эднээс хүн талдварлаад. Тэгвэл гэрийн тэжээвэрчвэн зэрлэг амт. Одоо SARS-о гээд ээ COVID гээд эдгээр MERS гээд олон өвчнүүд шинаа үзнэ. Бүгд зэрлэг амттаас гарсан. Тэгэхээр ямар төсөл хэрэгжүүлсэн юм бэ? Тэгэл энэ гэхэл ерөөсөй ягад энэ өвчнүүд ийм юутай хүнд талддаг. Ангаад тэгэ малын эмч маань бол хүндэрлэх нэмч гэд хэлсэн шээ чи. Тэгээд э нэг нэг дэлхийн нэг эрүүл мэндийн концепц зэрэг дэлхийн эрүүл мэндийн байгууллага өрнөсөн ажхын байгууллагуудтай хамтарсан энэ ч Монгол улсад энэ 2011 оноос эхмээх үндэсний зөвлөлч бас бидэр зөвлөх нэг шинж ажил явдлаар юунд байсан. Тэгэхээр яг энэ хүрээндээ бид нэг садан байгаад хамтарч ажиллаад энэ Адуниам сурийн Dessas... People... Desmond, э олончлоо интертер нэг төсөл санаач санаачлахгүй Японы хата та шавныг хамтрагч нартай яаж төслийг иглүүлээд энэ 2019 оноос эхлээд одоо үндлэгэн хүрээлэн болон халдвар өвчин зүйн судлалтын хамтраж хокэгийн сургалт хамтраад хэрэгжүүлээ явж байгаа цар тахчин шинэлэх технологийн том төсөл байна. Энэ төслийг цаашаа би санаа одоод Японд очоод амдэрч ажиллаж байх боломжтой бол ер нь бид нэр бас энд байхтай хүмүүст ихе бизнес юм туслаа явьжсэн ч гэсэн нэгэнт ажил мэргэжилтэйгээд энэ судалгааны ажлыг хийж эсвэл олон жил хийжсэн хүний хувьд бол энэ гэмчсээр ялангуяа хүний эрүүл мэнд манай эрүүл мэндийн тогтолцоонд бас нэгэн тэмдэглэх нэмэр болчихвол оо гэсэн юу гарна энэ integrated мэдс энэ буюу одоо нэгдсэн цогц анхаарах эмчилгээний юм з чиглэл ба. Одоо энэ нь үл өндөрө хөгжсөн орнууд бол нөгөө анч юуд гэн зүрийн ажилбарын интерес үл жоохон татгалзах маягтай. Татгалзна гэж багхгүй л дээ тэ мэдэж хэрэг тэр заалтаа бүл хийгэж даа. Гэхдээ нэг превентив буюу урдсан сэргийлэх. Тэгээд энэ халдвар төвчнээс хүмүүсээ халдвар тулан халдваргүйшнээс сэргийлэх энэ чиглэлийн үн дээр энэ шимц суулсан даргалал амжилгээг ийм чиглийн юм японд нэлээд өндөр өгсөн учраас бид нэр тэрийг хүүмүүстэй холбогдоод тэгээд ер нь хүмүүсийн дархлаа сайжруулах чиглэлээр сайжруулах юм уу дэмжиж өгөх тийм ээ энэ ийм имчилгээний болон ийм одоо нэг нэгдсэн им орчин үеийн тендэнс юм чиглэл гарчлаа. Энийг нь Монголын хайрлындын байгууллагатай хамтраад хэрэгжүүлэх юмсан гэсэн үнэнээр ин Амина апгадга сапараат барилт хэмтэй чилсүрсс юм тархлаа имчилгээний бэлтгэлүүд үлдвэрлдэг юм. Үлдэл болон олон улсын энэ нэгдсэн цогц имчилгээний холбоотой хамтраад Монголын 2 3 өмлэг дээр бид нар сая хуралдуудын оролцоод энэ Одоо ихний нэг асуу юуныг хэвтэр судлааны тулгумцаа асуудлууд гээд сайхан болсон. Гурл дээр Японы хоёр судлаачийг илтгэл тавилаа бид нар цаашдаа хамтран ажиллахыг хүсэв. Тэгээд миний гол зөвлөн бол хүмүүсийн юм дээр одоо нэгэнт хэвтэр юм халдварын тавиулаад өвчнэнд эмгэдэж шаналж байгаа хүмүүс бол өөрснийхөө дархлааг дэмжиж, энэ эмчилгээний өгсөнийг дэмжих одоо орчин үеийн нрад технологиг Монголд нэвтрүүлээд төр бэлтэмж тим бас эмч нартай танилулж өгөх юм бол цаашдаа энэ чиглэлээр нь нэлээд тусдэм болох л өгч удаа Тэгэд энийг нь Монгол нэгэнт энэ судалгааны ажлууд одоо Америк, нийтц ус, Европ байлба, Японда бол бүр эмнэлзүйн төршилтүүд нь бүгд хийгдэж дуусчихсан юм уу. Гэхдээ манай эмчнэр тэр биднэр Монгол хүн дээрээ бас нэг үргэн хэрэглээнийхэн өмнө тавчгийн жижиг хэмжээний тэм юм уу судалгаанууд хийгээе явууя гэдэг. Тэрийг нь бид нэг чиглүүл явууж байгаа. Тэрэнд нэгэн нь болохоор хүний эмгт төдөө бас нэг тулгунтсан асуудал юу папиллома вирус уу нэг хөвөн цэрд вирус энэ бас л асуудал дагуулцлого юм. Энийн чиглэлээр бас нэг жижиг гин төсөл нөгөөдх нь болхоор хавдрын үеийн хийм физик хэмжилгээний туяа имжлэгээний үед тэр М-ийн гаш нөлөөг бууруулах өвчтний чанары амьдрийн чанарын дэежлүүлэх мөн амьдрах чадварыг уртсгах дэежлүүлж өгөх ийм чиглэлийн төслийн одоо юу бол концепц хэлцээ яваацгаа. Тэгээд явандаа ингэ гэд амжилтаа яваад ирэх юм л өгшө Япо Японы Токиогийн сургууль, Токиогийн сургууль, мөн Америкникд суусан Техасгийн сургуулуудтай холбоо зүгээр энэ чиглэлийн нિલેэн төмтөлхүү томхон төслүүд хэрэгжвэр цааш нь боловсруулах үчин бэлтгэх чиглэлийн юм уу гэдэг л бодсон ачаал хүүхдүүдтэйгээ хамтраал ингээл энэ нь бас тустын болохгүй л яавцгаа. За. Японд шүлхий гэдэг юм аа лээ. Одоогоор байхгүй. Тэгтээ бол та хүмүүс мэдж байгаа Тэр 2000 оны 10-10 оны үед шүлхий нэг дэглэлт бол асар их өндөр хэмтэй явууллаа шүү дээ Монголч ус. Тэр үеч Японд 2 удаа гарсан шүү дээ. Тэгтээ бол тэмцэх юу нь бол тактик нь бол өөр ууцраас бид нэр нь нэг гоо гарсан бол нэг карантило шууд цандгаа бүх юг нь устдаг гэж гараад маш хурдны хугацаанд тараад амцсан юм. Японд малын эмч хэр өндөр цалинтэй гэдэг бай. Ер нь одоо өмнөлгээг бол асар өндөр шттэ. Одоо жишээ нэг хэд сургалтын системээс юг хүртэл хараад ангаах одоо эрүүл мэндийн чиглэлээр ангаахаар зөвхөн яг эмчлэгэний эмчээр сурч гох хүн малын эмч сурч гох хүн яг адилхан 6 жил сурцгаа. Босжиглүүдэн дандаа 4 жил байгаа шүү дээ. Тэрвэл бүтэн 6 жил сурч хэд энэ бол нэг тавьж байгаа шаардлага нэв. Тэгээд нэг манайхантай айлгын эмчлэгээ лиценз бүх юм удаав. Цалин бол манайхантай харьцуулж хүмүүс шүү дээ. Дэлхийд ер нь малын эмч бол Японд нийлэн хамгийн өндөр цалинтай хүмүүсийн донд орж авдаг. Японууд бол тэлхид урт насльтаараа одоо баг гэрд өгч байгаах те. Одоо хамгийн сүүлийн юугар бол эмэгтэй хүн 80.5 байна уу? Эмэгтэй хөтөнд 81.1 гэдэг. За 82 88 гэж олдхов. Энэ хүнстэй бас шууд холбоотой юм лу гэж боддог. Тийм хүнс тэгээд амдирын юу байна л да хэм маяг байна л да. Гэхдээ юуөөсөө одоо Японд өөрсөнд нь тулгумджгоо гол асуулын нэг нь энэ өндөр нас насжилттай нийгэм тэр тулгарсан учраас нөгөө өвчний уу юмгийн гарах давтамж нь юу төрлөлт шал өөр болоо явчих жоо. Тэр голцоо нөгөө амьдлын хий маяга шалтгааллах уу юу одоо юу гэмдэ. Зүрх судасны болон даралт ихсэх юмгийн төмөр хөө өвчнүүд нь нөгөө дандаа настай уусууд юм чинь. Мм тэр нь давнглаа явцдаг нэг жоохон тийм юу нөтөл би манайхнаас оо манайд бол оо хаалтвар төвчин юу оо асар их өндөр эрсдэлтэй ба шүү дээ тиймээ тэнд бол харьцсан го баг харьцсан го баг тийм тэгээ хамгийн гол нь япон хүмүүс би тэр юуг саяны ковидын юунаас харж байхад л засгийн газар тэгээд мэрэгжлийн байгууллага даяалангой имлэг мал эмнэлгийнхээ байгуулгуудын мэрэгжлийн байгууллага судлаачтайх юм тэл айгүй юм итгэл үнэмшилтэйгээр хандаж хэлсэн зүйлс нэг нь бол тест яг таг бийлүүлдэг. Тэр нь сайн ковидын үн чигснэ хөхөрл багт тулахтано. Тулахт нь их тос уусан шүү дээ. Үзэгчтэй өнөөдөр бидний нүтрүүлэгтэй зочноор доктор профессор Эрдэнэбаатартай Япон соно судлал өнөөдөр хөвчлийн ямар төвшөнд байгаа вэ? Энэ сэдвээр хурэн ярилцлаа. Та могли үндэсний олны телевис могли мэдээ сувгаар явлаа ирэх нүтрүүлгийн шин дуурыг хулавч үзлээ.